өдөр тутамд илүү боловсронгуй болж технологич хөгжиж байгаа өнөөгийн нийгмийг цахим эрин мэдээллийн зүүн гэж нэрлэдэг байна. Мэдээллийн технологи цахим зүүнд амьдарч байгаа хүмүүс технологийн хөгжлөд агаад хүүхэд ах уу цагаасаа шинжлэх ухаан, техник технологийн ололт амжилтуудтай ойрсож, техник сэтгэлгээ зохион бүтээх ур чадварыг эзэмшгээр эргэлзэх болжээ. Эрдэмтдийн эндэр нэвтрүүлэг энэ удаагийн дугаартаа ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын техник сэтгэлгээ хөгжүүлэх сэдвээр боловсрол шинжлэх ухааны яамны харьяа, шинэ нэрэн, шинэ эхлэл, Монгол тэмүүлэл, олон улсын лаборатори сургуулиудын захирлуудтай ярилцсан юм. Шинэ зуунд хүүхдүүдийн өөрсдийн сонирхож байгаа зүйл хандж байгаа хандлага нь төрөө зүүнийхээс шал өөр болж байна л дээ. Энэ юугаар харагдаж байна вэ гэхээр хүүхд болгон өөрснөө гараар хийдэг, бүтээдэг байсан юмнаас илүү тэрнийг оюун ухаанаар хийдэг, роботын чиглэлийн ч гэдэг юм уу, мэдээлэл харилцааны технологийн чиглэлийн ч гэдэг юм уу, ийм зүйлүүдтэй хослуулсан ийм бүтээгдэхүүнийг ийм тоглоомоор тоглохыг ингэж хүсдэг болсон байна. Тэгэхээр зэрэг энэний цаана юу нугдж байна вэ гэхээр зэрэг хүүхд маань өөрөө тэр хүүхдийг хамгийн их сонирхлыг нь татж чадхаар зүйлүүдээр анхаарал нь хандаж байгаа гэсэн үг. Хамгийн их оновчтой бөгөөд огн хугацаанд их мэдээлэл авах боломжтой тийм л зүтгэж байгаа гэсэн үг. Одоогийн нийгэмд хүүхдүүд бол хичээл дээр зөвхөн одоо анги танхимд тийм ээ онлайн ийм мэдлгүүдийг заалгаад ахас илүүтэйгээр тэр онлайн заалгаж байгаа мэдлгүүдтэй бодиттойгоор өөрснөө одоо туршиж үзэх тэдгэрийн хооронд нь одоо уялдаа холбоонд аруулах нэгтгэн дүгнэх ийм одоо хэрэгцээ сонирхол бол ер нь дэлхийн нийтийн чиг хандлагуудад бол зөрөгчдийн дунд бол төрөөд байна л да. Тэгэхээр бол тэрнтэй ч холбогдоод одоо сүүлийн үед манай EBS-ийн сургуулиудын дунд хүүхдүүдийн дээр зохион бүтээх сэтгэлгээний бүтээл бүтээх санаачлахын доор тэр шинхлэхүйн болон бусад одоо мэдээлэл технологийн эзэмшээд байгаа тэр ур чадруудаа ашиглаад хооронд нь бол холбоо тогтоох байдлаар ямар нэгэн тийм үр дүнд хүрэхийг хүссэн ийм хэрэгт хэрэгцээ бол нийт сургуулийн дунд бол ургаж гараад байгаа юм аа. Дэлхийн даяар одоо маш өргөн хэмжээний мэдээлэл явж байна. Интернетийн сүлжээ рүү орсон зохион явж байна. За ном сурахч маш олон зүйлэрийн мэдээлэл явж байна. Хоёрт нь энийг хэрэглэхтэй холбоотой маш олон янзын технологиуд хөгжиж байна. Ялангуяа мэдээлэлтэй холбогдсон технологи бол бүр илүү хурдан хөгжиж байна. Тэгээ энийг хүн одоо хүн гэхэр хүүхэд бид нар сургуулийг бол хүүхдээр ойлгоно. Гэтэл хүүхд юу гэхээр баг насны хүүхэд яаж явах вэ? Дунд ангид явах вэ? Ахлах ангид явах вэ гэдэг. А эндээс үүдэл боловсрал өөрөө юу гэхээр энэ мэдээлэл технологиг дагаад бол нэлийн өөрчлөгдөх одоо хэрэгцээ бий болж байгаа. Энэ хэрэгцээний дотор одоо ямар ямар зүйлүүд чухлаар тавигдаж байна гэхээр одоо ирээдүйн хүүхдүүдийг бид ирээдүйн нийгэмд одоо амьдрах ирээдүй гэдэг маань их хол шүү дээ. Маргааш нөгөө төр энэ амьдрах хүүхдүүдийг юу сургаж, юу чаддаг болох вэ гэдгээрээс харах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл чаддаг болох хэрэгтэй. Өмнөх нийгэмд бид нас мэддэг хүмүүсийг бэлтжсэн бол одоо чаддаг хүүхдүүд хэрэгтэй. Чаддаг дотроо юу чаддаг байх хэвээр гэхээр тийм ээ. Асуудалд олон талаас нь ханддаг. Технологиг бас хэрэглэж чаддаг. Мэдээллийг бас шүүж боловсруулж чаддаг ийм чадрууд хэрэгтэй байна. Хүүхдийг нийгмийн ухааны ярих, илтгэх урлаг, тэ шинжлэх ухааны мэдлгүүдийг чадруудыг эзэмшүүлэхээс гадна яг бодитоор нь өөрөө хийгээд туршаад үзэх. Ийм бодит чадрууд бас нэлээ хэрэгцээтэй болж эхэлж байна. Энэ бодит чадрууд одоо бидэнд юуг хүүхдүүд яаж олгогдож байна те? Энэ бол мэдээлэл харилцааны технологиор дамжиж. А мөн дээрэс нь мэдээлэл харилцааны технологийн томоохон хэрэгсэл болсон компьютерийг тийм ямар нэгэн бусад зүйлтэй хослуулж хэрхлэх өөрөөр хэлэх юм бол цахим роботууд ийм зүйлээр бол хүүхдүүд бол тоглож эхэлсэн байна. Ийм чиглэлийн механикцсан, компьютерцсан ийм робот хэлбэртэй янз бүрийн амьтан, хүн, машин ийм юмсаар тоглож эхэлдэг болсон байна. Энэ бол одоо манай улсад бол тоглоом хэлбрээрээ тэмцэн уралдаан хэлбрээрээ төвчсөө нэгэн сайхан орж ирж байна. Гэтэл энийг хүүхдүүд рүү зөв хандуулж зөв ойлголт өгч энийг зөв
хандлагыг нь хүүхдэд өгөх байдлаар бид нэр хөгжүүлэх хэрэгтэй байна. Мэдээллийн технологийн хурдтай хөгжлийг дагсан энэ үед хүүхдүүд танхимд онлоор мэдлэг олж авахаас илүүтэй мэдлэгийг өөрийн дадлага оролцоогоор олж авахыг эрмэлзэх болжээ. Хүүхдүүдийн хамгийн их хүсэн хүлээдэг зүйл юу гэхээр энэ техник сэтгэлгээ хөгжүүлэх, мэдээллийн технологи ашигласан энэ боллоодод их толтой байна. Яагаад гэхээр өөрийнх нь суур хэрэглийн нөрөө юм болсон. Одоо барьж байгаа гар утас, компьютер, ингээд үзэж байгаа телевизийн сувг гэл ингээд явахад аянда энийг гадаа хөгжөөд энэ мэдрэмж нь хөгжөөд байгаа учраас бид боловсролын системийн хин чиглэл дээр дагуулж бас хөгжүүлж өгөх ёстой гэж боддог. За, манай сургууль бол төрийн өмчтөд олон улсын хөтөлбөртэй сургууль байна. Бид бас олон улсын хөтөлбөр дээр ийм энэ талын зүйлүүд бас байгаад байдаг. Тэгэхээр бид нас боловсролыг өөрийнхөө Монгол улсын боловсролыг энэ чиглэлд нь жоох илүү хөгжүүлэх юмсан. Тэгвэл илүү бид олон улсын түвшинд төрсөлдөх чадвар илүү байна гэж хараад байна. Хүнд бол гений төвшөнд бол дамжсан тийм мэдээллүүд бол байдаг гэж шинхэний талаас нь тайлбарладаг. Тэгэхээр гений төвшөнд дамжсан мэдээлэл төр удамших төр чадвартай мэдээллүүд дундаас төр аль чиглэлийн одоо суур чадварууд илүү их дамжигдсан байна гэдгээс эч гэдэг юм уу тий. Тэр талаас нь нөлөөлөө тухайн хүүхэд бол өөрийн гэсэн тийм хүүхэд болгон өөрийн гэсэн хувийн тийм одоо илүү нэг чадвар байгаа бусдаас илүү ч гэдэг юм арай өндөр одоо авьяастай хөгжилтэй тэр чиглэл нь арай илүү өндөр түвшинд өөрт нь суур байдлаар заягдсан гэдэг юм. Тэгэхээр энэ техник технологийн буюу тэр техник сэтгэлгээний чадвар гэдэг чинь ерөөсөө л цаанаасаа нэг тухайн мэрэгжлийн чадвар байна гэхээсээ илүүтэйгээр ерөөсөө л тэр байгалаас нэг ерөнхий нэг байгаль дээр л бид бүхэн үүсэж одоо тогтносон учраас тэр байгалийн тэр үндсэн хууль дүрм зарчмууд ямар байгаад байгааг л өөрийнхөө гений төвшөнд мэдээлэл авцсан. Тэгээд тэр нь бол тэр үндсэн яваад байгаа онл концепттэйгаа их уялдаад түрхэн ойлгоод яваад ах тэр чадвар. Тэгээд тэр нь бодтой тэр ямаа ойлгоцсон хүн гэдэг чинь тэр өөр жишээн тэр зүйлээ хэрэглэх тэгээд нэгтгэн дүгнэх дүн шинжилгээ хийх ийм чадварууд нь бол угаасаа дотроос ундарч гарч идэг учраас энэ бол нэг цогцол чадвар юм. Тэгээд хүн болгонд бол энэ техник сэтгэлгээний чадвар бол бас харилцсан адилгүй байдаг болохоос ш бүх хүнд бол байгаал үндсэн зайлшгүй одоо заяамал тэгээд ерөөсөө огт үгүйсгэж болохгүй ийм чадвар юм аа л гэж ойлгож байна. Бүтээлч сэтгэлгээ гэдэг бол бас ингээ онлайн төвшөнд ярих юм бол нэлээд бас ингээ нарийн үзүүлэлттэй зүйл байгаа юм л да. Тэгэхээр хүн имийг шууд хэзээж бүтээдэггүй. Бүтээлч сэтгэлгээний төвшин бол оюуны эрдэмтдийн хамгийн дээд түвшний үйлдэлээр бий болдог зүйл байдаг. Тэгэхээр энгийн үгээр нь хоёулт бүтээлч. Тэгэхээр тэр үгийн язгуураар нь хоёулт тий. Бүтэх, бүтээх. Тэгэхээр ямар нэгэн зүйлийг бүтээж чаддаг хүн байх нь шүү дээ. Тэгэхээр хүн бүрийг бүтээж чаддаг болгоход бид боловсролын одоо хандлагыг хөгжүүлэх шаардлагатай байна. 6 настай хүүхд тоглоом өрж байгаад нэг юм босгочлоо. Энэ өөрийнх нь бүтээл мөн шүү дээ. Бид нас энэ дээр нурамшуулад ямар гоё болсон юм. Ингээ явах хэрэгтэй. Гэтэл 13 настай хүүхд арай өөрийнх нь төвшөнд бүтээл хийчлээ. Хөөрхөн зураг зурчлаа. Одоо хүүхдүүдийн зурцсан зургууд байна. Барьсан баримлууд байна. Угсарсан онгоцууд байна, тийм ээ. Рофтууд байна. Энэ өөрийнх нь бүтээл. Хүүхдийн бүтээл сэтгэлгээ бол олон янзар байдаг. Тэ? Хүнийг хараад дуурайж хийх чадвар. Аа, зааврын дагуу хийх, өөрөө шинээр юм санаачлах. Аа, хийж чадахгүй ч гэдэг юм санаачлаад яваад байдаг. Шин юм ингээд санааг нь хилчээл ингээд орхицдаг. Аа, эсвэл нэгнийхээ гаргаад ирсэн санааг цааш нь хөгжүүлээ аваа явдаг. Эсвэл нөгөөдхийг нь яг ийм материалаар, ийм загвараар хийдгээ гэдэг шал өөр юмар хийж үздэг. Эсвэл тооцооллын бүтээл сэтгэлгээ олон янз. А тийм энэ дээр болохоор зэрэг энэ бүхнийг ингээд бөөнөр нь хослуулад ингээд цогт нь авч явахаар ийм чадвар, ийм арга, ийм шийдэл бидэнд хэрэгтэй Монгол хөгтөвдөд. Энэ юундаа вэ гэхлээр зэрэг Монголын ард түмэн өнөөдөр хийдвүлээ те хүн амна. А гэтэл дэлхийн нийт маань хичнээ болж байна. Энэ дотор Монгол хүмүүс яг өөрийн гэсэн онцлогтой тэр оюуныхаа чадамжийг бүтээл сэтгэлгээгээ дэлхий дахинд гаргаж ирэх. Дэлхийд Монгол гэдэг нэрийг гаргаж ирэхийн тулд тэр хүүхдүүд яах вэ? Төрөөний хилээд байгаа тэр хандлагуудыг, тэр чадваруудыг цогцоор нь эзэмсэж авсан. Ийм л юмыг бид нэр, ийм л цог чадварыг төрүүлэхээр тийм юмсыг бид нэр сургуулиудад хийх хэрэгтэй байгаа.
Монгол хүнд нэг юм онцлог байдаг л да. Нэг хайрцагтай ингээд хөрхөн тоглоом байлаа гэж бодоё те. Эсвэл нэг тавилуу байлаа гэж бодоё те. Тэрнийг гаргаж ирээд яхлаа зэрэг шууд угсрах гад байдаг. Угсрна. Мөр угсрч чадчихаг. А тэгэд зарим нэгэн юм дээр мөр нарийн юм дээр ночоод ингээд зогсон шүү дээ те. Мэтгэвэл. Тэгэнгүүтээ нөгөө зааврыг сүулт нь хардаг. Өөрөөр хэлэх юм бол энэнийс юу харагдаад байна гэхлээр зэрэг эхлээд тэнэг механик заавар зөвлгөөгөр явихээс илүү Монгол хүний сэтгэлийн дотор нь өөрөө заавал эхэлж хийж үзнэ. Туршиж үзнэ. Ийм нэг давуу тал байдаг. Энэ бол ерөөсөө одоо шинэ зунд манай Монгол хүүхдүүдийн Монгол залуучуудын нэгэн дэше ахих ийм суур чадвар. Наа магадгүй та нарс мэдчихэж байгаа доо. Одоо ямар нэгэн тийм механик те яг тийм нэг шавлоом загварын дагуу ингээд яваад ирчихсэн юм хүмүүс бол чинь тэр төрөний тоглоомыг те гаргаж ирт хамгийн зүгт яаж угсрах вэ гэдэг ихлээр зааварчлагыг нь уншина. Тэрнийхээ дараа л за яг энэнийхэн дараа ингэх юм бэ, ингэх юм бэ, ингэх юм бэ, ингэх юм бэ. Энэ тухайн хүний сэтгэлгээ хөгжүүлж байгаа ажил биш байхгүй те. Энэ бол тухайн хүн дээр яаж яаж гэсэн үг, тухайн хүн дээр зөвөрл ийм байдаг механик замыг л зааж өгч байгаа гэсэн. Гэтэл төрөний энэ өмнө хэлдгээр те Монгол хүмүүсд Монгол залуучуудад юу нэ? Төрүүлээд юмыг өөрөө шууд гараар хийж үзнэ гэдэг. Энэ гоё нанд нь давуу тал байгаа даа. Энэ давуу талыг л ерөнхий боловсролын сургууль, манай Монголын боловсролын салбар янз янзын байдлаар хөгжүүл сүлж өгч явах хэрэгтэй. Шинжлэх ухааны мэдлэг, мэдээллийг бид нас сайн өгч байгаа. Манай боловсролын систем. Бид нар юу гэхээр дандаа танхимын сургалтаар дамжуулж хийж байгаа. Нөгөө тал дэлхийн улс орнуудыг харахад юу хийж нөхөр танхимын сургалтаас гадна танхимд үтсэн юм а яг хэрэгжилж үзэх төр танхимын бос сургалтын хэлбэрийг нэлээн одоо хөгжүүлсэн байна. Тэгээ энэ дотор жишээлбэл юу гэхээр багаараа нийлж ажилладаг одоо сонгон секц сайн дураараа олноороо нийлж ажилладаг эсвэл илүү тэр авяас чадвараараа нэгддэг энэ онцлогуудыг хөгжүүлэх ёстой. За одоо жишээлбэл манай сургуулийн хувьд гэхэд төсөлт ажлын хүрээнд ингээ хүүхдүүд кино төслөгөөд явж байгаа. Тэгэхээр энэ кино төслөлт бол анги хамаарлаггүйгээр тийм ээ. Аль жингийн хүүхд хамралдаж болно. Ганцхан шалгуур нь юу гэхээр нэг хэсэг нь тохирсон кино зохиолч хөстөө, нэг хэсэг нь тэрэндээ тоглох хөстөө, нөгөө хэсэг нь бичлэгийг хийх хөстөө. Тэгэхэд тэрнийг юу гэхээр компьютер дээр нэг хэсэг нь яслах хөстөө. Ингээд нэг тодорхой хугацаанд дараа тэр гэдээс бүтээл бий болох хөстөө. Тэр бүтээлийнх нь үзэгчт нь одоо сургуулийн сурагчид эцэг эхчүүд тгээ цаашаа олон нийтгээ явна. Тэгэхээр энийг дүн гэж үзэх хичээл явуулахтай холбох юм бол аль хичээл дээр дүн тавих вэ? Гэхдээ энэ агуулгасаар өөр асуудал байгаа байхгүй. Тэгэхээр энэн шиг бид нас юу хэрэг ингээд ийм их хүүхдийн хичээл дээр үзэж байгаа агуулгаа амьдралд хэрэг болгож ашиглах чадварыг хөгжүүлэх олон талт ажлуудыг зохион байгуулах ёстой. Өнгөрсөн зуунд хүүхдийн онлоороолж авсан мэдлэгийг технологийн эхний хэлбэр буюу цахилгаан мотор, батарей зэрэг аналог системээр бодит амьдралд дадлага болгон эзэмшүүлдэг байсан. Харин мэдээллийн технологи өндөр хөгжсөн одоо цагт тус салбарын бүхэл багаж төхөөрөмжүүд тоон систем рүү шилжиж, үнийг дагаад боловсролын салбарт ч хүүхдийн практик ур чадваруудыг өндөр түвшинд эзэмшүүлэх шаардлага тулгараад байна. Тэгэхээр бол орчин үед хүүхдүүд маань хичээл дээр эзэмшээд байгаа тэр мэдлэгээ яг гараараа хийж үзээд бодитоо туршиж үзэх багаж таны төхөөрөмж бүтээх ямар нэгэн бүтээл тойрох гэхээр гарын дарах багаж материалууд нь нэгдүгээр тех хомс тэгээ хоёрдугаар тэр олдож байгаа материалуудынхаа хүрээнд яг тэр зүйлүүдийг хийх гэхээр зарим нь бол технологийн хувьд бас нэлээд өндөр түвшинд боловсруулагдсан байдаг. Тэрийг хэрхэн яаж боловсруулах вэ гэдэг нь чухал биш. Зөвхөн тэр боловсрогдчиход байгаа өндөр технологиг хооронд нь бие биентэй нь яаж уялдаа холбоо үүсгэж тийм ээ үйлдэлд оруулж, загварт оруулж болох вэ гэдэг нь хамгийн чухал байгаа учраас тэр материаллог боломжийг нь бол энэ сорогчдод бол бас хангаж өг. Ийм хэрэгцээ ургаж байгаа даа гэж ойлгож байгаа. Тэгээ тэрнтэй холбоотойгоор сүүлийн жилүүдэд бол энэ робот техник за цахилгаан тануд хөрөмжүүдийн хооронд нь уялдаа холбоонд оруулдаг ийм зүйлүүдийг бол манай оюутан залуусууд хамгийн түрүүнд одоо нэвтрүүлж эхлэх зүйлдээ бол ерөнхий боловсролын сургууль руу бас тодорхой одоо роботын тэмцээнүүдийг зохиож эхэлсэн. За ийм хэдий боловч нөгөө хүүхдүүдэд манай алдсан муутай материал тэгээ зарим нэг одоо алсын удирдлага мэлүтүүд систем автомат програмчилсан ч гэдэг юм уу ийм системүүдийн хувьд донд сургуулийн хүүхдүүд манай өөрснөө дангаараа бие даагаа шийдчих болцоогүй ийм зүйлүүд бас байгаа юм. А тэгэхээр бол олон улсад энэ чиг хандлагыг бол яаж шийдвэл гэхээр бэлэн өгцөн байгаа техникийн нөхцөл
тодорхой одоо загвар програмуудыг одоо суулгаж өгч, тийм ээ, бэлэн нөхцөлийг өгөөд түүн дээрээ нөгөөдүүлийн хооронд нь үйлдэлтийг бие биенээ таниулах, за чөлөөтэй сэтгэж одоо өөрийнхөө үснээр загвар дээр зайн болон үйлдэл үр дүн хийж болох уцаар энэ системүүдийг хооронд нь залгаж уяах, тийм ээ, ийм одоо боломжийг бол олгох замаар хүүхдүүдийн бол сонирхлыг их өдөөж ирээдүйд одоо төрөх энэ инженерүүдийг бол тэр хүүхэд ахуй байх цагт энэ чадваруудыг нэн илрүүлж энэ замд бол хөтлөх юм чухал сургалтын нэг хэрэглэгдэхүүн болж хөгжөөд байгаа. Сургуулийн статус дээр олон улсад лаборатори гэсэн тийм тамил байдаггүй. Сургууль аль нэг чиглэлээр гүнзгийрэ хөгжөд. Энэ сургуулийг төгсгөл хүүхэд энэ чиглэлд илүү хөгжүүлнэ гэж явчихж байгаа. За манайх лаборатори гэсний үүд юу гэхээр боловсролд ингээд нэлээд шинжилгээд явж байгаа. 2015 он гэхэд манай боловсролын тогтолцоо 12 жилийн тогтолцоонд бүрэн шилжин. Энэ нь юу гэхээр дэлхийн одоо ихэнх улс орнууд 12 жилийн системтэй байгаа бол энтэй адилхан болно. За энэ системд нь шилжихтэй одоо бас туршиж хийж сайжруулж үзэх зөндөө олон зүйл байгаа. Энийг мастер хэрэглэхээс өмнө энэ лаборатори судалгааны сургууль дээр туршиж хэрэгжүүлж үзээд үр дүн нь илүү найдвартай сайн болгосны дараа улс даяар хэрэглэх асуудал байна. Тэгээд энэ дотор хоёр төрлийн асуудал яригдж байгаа. Төрийн өмчтөд олон улсын хөтөлбөртэй Монголын анхны сургууль манайх. Тэгэхээр олон улсын хөтөлбөр гэдэгт Кембриж олон улсын хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Монгол улсын хөтөлбөрийг бас хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр энэ олон улс ингээд хоёр хөтөлбөрийг зэрэг хэрэгжүүлэхэд яг ялгаа ба давуу онцлог энэ бол их анзаарагдаад байгаа манай багш нар хүүхдүүдэд. Тэгээд бид юу гэж хардаг вэ гэхээр манай боловсролын тогтолцоо бидний одоо сурч мэдж байгаа зүйл бол бас маш их зүйлийг хүүхдэд өгдөг. Энэ талаараа бол ингээд анзаарагдаад байгаа. А нөгөө талдаа бас юу жоохон дутмаг нь анзаарагдаад нөхөр төрөөний хэлжсэн дээ. Чи ямар нэгэн зүйлийг бүтээж чаддаг болдог. Илүү жоохон хэрэглээтэй холбох талд нь энэ олон улс арай жоохон илүү байгаад байгаа. Тэгэхээр бид нар энэ одоо олон улс төр төвөөмөл хэрэгжилж байгаа энэ сайн технологиудыг Монголынхон бусад сургуулиудад санал болгоход хамгийн ихний одоо түвшин болж ажиллах хэрэгтэй гэж боддог. За энэ чиг үүргээрч одоо хийж гүйцэтгэж байгаа олон ажлууд байгаа. За энэ хүрээнд жишээлбэл юу гэхээр хүүхдийг одоо яаж хөгжүүлж болох вэ гэдэг дээр одоо маш олон төрлийн хувилбарт ажлуудыг санал болгож байна. Тэрний нэг нь бол юу гэхээр роботоор дамжуулж хүүхдийг яаж хөгжүүлэх вэ? Хүүхдийн техник сэтгэлгээг яаж хөгжүүлэх вэ? Бүтээл сэтгэлгээг яаж хөгжүүлэх вэ гэдэг асуудлууд байна. За ер нь одоо манай боловсролын системд бол нэг байгалийн ухааны за тухайлах юм бол физикийн хичээл байна. За тэгээд дизайн технологи, мэдээллийн технологи, тооцоолол бодох математик, програмчлалын ерөнхий шатны суурь ийм хичээлүүдийг бол хүүхдүүдэд бол хангалттай зааж байгаа. Тэгэхээр эдгээр хичээлүүд дээр одоо олж аваад байгаа тэр чадваруудыг хооронд нь одоо интеграц байдлаар холбож цогц байдлаар бие биенээ нь уялдуулах байдлаар бүтээх төвшөнд одоо хүүхдүүд даалгавар хийж үзэх тийм боломж бол өнөөдрийн манай боловсролын системд бол бас их хомс байгаа юм да. Хэдийгээр одоо мэрэгжлийн сайенсийн лабораториуд яг стандартын дагуу манай сургуулиудад байдаг боловч тэнд бол тухайн хичээл дээр холбоотой тэр онлайн тэр практикаар туршиж үзэх, шалгаж үзэх тийм зарим нэг үйлдэлүүд байхаас ерөнхийдөө бол бас тэгээ бааж тоног төхөөрөмжийн хувьд ч гэсэн айгүйх дотогдолтой хэрэглэгдэхүүний их хомсдолтой байдаг учраас хүүхдүүд маны гараараа энэ зүйлүүдийг хийж бүтээх нь бол нэг тийм масаар өргөн дэлгүүр тархаж болж чадахгүй байгаа. Тэгэхээр энэ робот техник буюу робот техник нь боловсролт гэдэг энэ сэдвэр бол олон улсын хандлага бол ерөөсөө боловсрол, туршилт, тэгээд шийдэл гэсэн үндсэн гурван одоо том зарчмын дараалалтайгаар хүүхдүүдийг бол аягүйх боловсролын системийг хөгжүүлэхэд робот техникийг ашиглана гэдэг ийм бодлогыг тавьж одоо ажилтдаг юм байна. Тэгэхээр энэ нь бол цаанаа юу гэсэн утга агуулгатай юм бэ гэхээр өдөр тутамд эзэмшээд байгаа тэр хичээлүүд дээр олгоод байгаа тэр чадваруудыг зөвхөн тэр физикийн хичээл хэрэгэл физикийн лабораторид ороод физиктэй холбоотой юм хийгээд байхасаа илүүтэйгээр орчин үед бол логик схемтэй яаж холбох юм, өөр хоорондоо энэ шинжилгээнууд маань хэрхэн яаж уялддаг юм, тэгээд эдийн засгийн талаасаа ч гэсэн үр бүтээлтэй байх ямар нөхцөл бололцоо байгаа юм бэ гэдгийг илүү харуулах үүднээс тэр сургалтын болон технологийн шаардлагыг хангасан, нөгөө талаасаа эрүүл ахуйн шаардлагыг ч гэсэн хангасан
ийм техник танддаг хөрөмжүүдийн үндсэн бааз сорийг бол их хэмжээгээр үйлдвэрлээд сургалтанд бол өдөр тутамд бол техникээр ашигладаг ийм туршлага байна. Тэгэхээр энэ талаас нь бас харж ингэх юм бол манай нөгөө боловсролын системд хүүхдүүд хичээлдээ сонирхолтой болох, өдөөгдөх, хичээл дээр эзэмшээд байгаа тэр мэдлэгүүд дээр бодиттой туршаад ингээд үзчих боломж олгогдсноор тэр хүүхдүүдийн сурлагын амжилт дээшлэх. За тэгээд эцсийн зорилго нь бол ирээдүйн чадварлаг инженерүүдийг бол тийм ээ хүүхд даху цагаас нь одоо илрүүлж, нээж, танин гаргаж ирэх. Тэгээд тэр хүүхд даху цагаасаа эзэмшээд байгаа тэр чадваруудаараа бас өөр хоорондоо хөгжилтэй тэмцэн уралдаан наадам зохиох байдлаар оюун ухааны олимпиад явдаг ийм хэлбэрүүд нь бол бас дэлхийн нийтийн жишг байна л да. Тэгэхээр энэ хэлбрээр л одоо манайд нэвтэрч орж ирчих анхны оролтууд хийгдэж байна. Энэ дээр бол манай эцэгчүүд ч гэсэн тань мэдхүүн чухал ач холбогдолтой цаашлаад бол хүүхдийн хөгжилтэй бол нарийн уйлдсан ийм зүйл юм аа гэж би хувьдаа дүгнэж байна. Өөрө хөдөлдөг өөрө хөдөлдөггүй хоёр тогломоор тоглоно гэдэг чинь хоёр анд. Тийм үү? Тухайн хүүхдийн сэтгэлгээнд өөрөөр нөлөөлнө. Тэр чинь нөө орон зайн баримжаа хүүхдийн орчноо мэдрэх Монгол хүнд байдаг хамгийн том тийм гой мэдрэмж. Энэ мэдрэмжийг юу төрүүлж өгдөг вэ? Зэрэг тоглоом. Монгол хүүхдийг одоо Монголын уламжлал юу вэ штэ? Сургаал үг. Хүүхдийг тогломоор нь шинжээ гэж. Эхлээ зэрэг хүүхдийг тогломоор нь шинжихтэй дан ганцхан хөдөлгдөггүй тогломоор одоо тоглодог бол арай жоох өөр болчих. Аа зөвхөн күүклтэйгээр тоглоод авах бас ондоо болчих. Эсвэл нэг машин чирээ тоглоод авах бас ондоо болчих тий. Дандаа чадвартай холбоотой тогломоор тоглохыг хүсдэг болсон байна хөөд. Аа Европын тухайд хүүхдэд өгж байгаа зүйл маш их. Ягаад гэвэл сая миний хилээд байгаа тэр олон олон тийм мэдрэмжүүдийг хүүхдэд зэрэг суулгаж өгнө гэдгээрээ даваа тал. Монгол хүүхдийн өөрөө санаачлах зохион бүтээх онцлогт хамгийн дүхмтэй тохирж байгаа техник бол хөдөлгөөнт робот. Энэ ч утгаараа манай боловсролын тогтолцоонд хүүхдийн техник сэтгэлгээг хөгжүүлэхэд роботыг ашиглах, роботын боловсрол хэмээх ойлголт нэвтрээд байгаа юм. Роботын боловсрол гэдэг ойлголт байна. Бид Солонгосын роботын нийгэмлэгтэй боловсрол соёлын шинжилгээний яамны дэмжлэгтэйгээр бас ингээд хамтарч хүүхдүүдийн техник сэтгэлгээ хөгжүүлэх тэмцээн зохион байгуулж байгаа. Энд жишээлбэл одоо хүүхдийн ямар чадвар хөгждөг вэ гэхээр Солонгос хүүхд, Монгол хүүхдүүд нийлээд баг болоод энэ рофтоо өөрөө ухсраад хөдөлгөөд тэгээд даалгавруудыг гүйцэтгээд ингээд сурахаас гадна цаашдаа ийм зүйлүүдийг хийх аргачлалуудаа сураа авч А нөгөө тал дээр хөхөөр соёлын хандлага хөгжүүлжтэй хүнтэй нийлж баг болд сурна, ялж ялагдад сурна, ажиллаж байгаа зүйлээ бас амьдрал дээр гинт бэрхшээлүүд үүсгэх тэр асуудлыг яаж шийдэх юм бэ гэдгээс сурна. Энэ чинь юу хөхөөр амьдралд хамгийн их хэрэг болдог чадвар байдаг. Тэгэхээр манай боловсролоор одоо өгөх гээд байх олон зүйлийн одоо бид олон мэдлэг чадварыг өгч чадж байгаа мэтлээ бас иймэрхүү яг амьдралын хэрэглэн дээр боосон чадварыг бол бас өгөх тал дээр тотмог байгаадах шиг байдаг л да. Энэ чиглэлээр бас одоо Монгол төсөв үйл ажиллагаа явуулж байгаа амжилттай явж байгаа олон төсөл хөтөлбөр үйл ажиллагаанууд бас бий. Тэгэхээр энийг илүү системтэй, уялдаатай болгоод ингээд сургалтад холбож хөгжүүлэх юм бол бас чухал. За нөгөө талдаа ганцхан хүүхдийг хөгжүүлнэ гэдэг бол ээж аавын сургуулийн үүрэг биш. Бас ээж аавын үүрэг бас байна. Тэгэхээр эцэг их бол бас энэ чиглэл бас ойлголтоо нэг болох хэрэгтэй. Хүүхдээ дэмжих хэрэгтэй. Ингээд ийм байдлаар л одоо цаашаа хөгжих юм бол бид дэлхийн одоо боловсролын системд Монгол хүүхдүүдийг өнөхөр сайн өндөр түвшинд хөгжүүлж чадах боломж байна гэж хараад байгаа. Ер нь бол маш дуртай. Одоо ингээд инженер нэг тийм юу байдаг шүү дээ. Аль сургуульд ороод за одоо ийм төрлийн хичээл одоо өнөөдөр авахгүй цонхлоо гэхдээ хүүхдүүд бол дуртай байдаг. Ураал гэдэг үст. Тэгсэн мэт л бие тамирын хичээл цонхлоо гэхдээ хүүхдүүд маш дургүй байдаг. Яагаад бол бие тамирт бол бүх хүүхдүүд дуртай байдаг. Ер нь амьдрал дээр. Яг тэрнтэй адилхан. Рофтод бол их рофт гэдэг чинь ийм байдаг ингээд нэг амтнд нь орох юм бол хүүхдүүд маш их сонирхдаг. Яг энэ цаг үедээ.
А тэгэхээр бид энийг яг хөөр нөгөө хичээл дээр өгөх гээд байгаа ур чадварч нь роботыг та ажиллаж байхдаа бас эзэмшчихэд байгаа байхгүй адилхан. Тэгэхээр тэр хичээлийнхаа өгөх гээд байгаа ур чадварыг роботоор дамжуулж өгөх тухайн асуудал байна. Энэ дотор юу гэхээр хүүхдүүдийн нас өгөх онцлогод байгаа. Тэгээ бид гадны орны туршлагыг харахад бол юу гэхээр бага насны хүүхдэр юу хийх вэ? Тэгэхэд ингээд эхлээд нэг ерөнхий ямар чадвар сохох вэ гэдэг нь үсэж штэ. Тэгэнгүүт дунд ахлахынд нь юу гэхээр ямар чиглэлийн робот ажилуулах юм бол нөгөө өмнөх чадвараа ашиглаад яаж хөгжих вэ? За ингээд ихтэй сургуулийн төвшөнд болоод ирэхээр мэрэгжлийн одоо яг энэ чиглэлийн оюутнууд болон ерөнхий одоо бус бүх чиглэлийн оюутнууд гэдэг ингээд яаж явуулах вэ? Энэ бүх үйл ажиллагаа чинь ирээдүйдээ ямар зорилготой явж гин гэдгийг харахаар ирээдүйнхэн инженерүүдийг багаас нь яаж хөгжүүлэх вэ? Дэмжих үү гэдэг бодлогод бас яваад байгаа. Тэгэхээр бид бол боловсролын системд энэ чиглэлийн бас бодлогыг бас жоохон тавих хэрэгтэй. Ирээдүйн инженерүүд одоо Монгол инженерүүд маш хэрэгтэй байгаа шүү дээ. Засгийн газрын одоо дэлхийн топ сургуулиудад элсэн суралцах мэрэгжлийг зааж өгсөн байна. Энэ мэрэгжлээ сурсан тохиолдолд дэлхийн топ сургуулиудад засгийн газар төлбөрийн даана гэдэг. Нилийн хэсэг нь бол ихээр инженер чиглэлийн мэрэгжил байгаа, IT чиглэлийн мэрэгжил байгаа. Тэгэхээр бид энийг бол жишээлбэл гадны одоо Солонгосын биднес олонсын тэмцээнд очиж харж байхад солонгосчууд бол ихээр нэг тэмцээн гэхээс илүү тийм сургалт, уулзалт, гоё тийм баяр наадмын үйл ажиллагаа хэлбэрээр зохион байгуулдаг юм бэл. Тэгэд энэ тэмцээнийг зохион байгуулж байгаа зорилго нь бол бид ирээдүйн инженер, ирээдүйн шилдэг хүүхдүүдийг одоо багаас нь сонирхлын энэ чиглэл рүү татаж хөтлөхөд л одоо энэ тэмцээний зорилго явж байгаа маа гэж. Тэгэхээр бид нар яг хөөхөр бас энэ чиглэлийн үйл ажиллагаа нэгдэг аль болохоор олон явуулах хэрэгтэй. Тэгжиж ийшээ олон хүмүүсийн анхаарал хандна. Тэгэд эндээс юу хөөхөр хүүхд өөрийгөө олж авах штеп бие тавиастай байх, дултай байх. Тэгэд энийгээ хөгжүүлнэ. Ирээдүйд юу хөөхөр нэг ийм шилдэг сайн инженер ч гэсэн манад юу хөөхөр маш олон зүйлийг бүтээж болдог гэдэг харуулж байгаа жишээнүүд байна штеп. Тэгэхээр энэ чиглэлд нь одоо бид анхаарах хэрэгтэй гэж. Робот гэхээр одоо бид нар нэг их тийм нарийн технологитой бүр шилдэг одоо тийм мундаг хүмүүс хийдэг гэж ойлгоод байгаа. Тэгэхээр энэ бол тийм биш. Ерөөсөө ингийн. Чи тоглож байгаа тоглоом гэдэг чинь бол робот л гэдээ ойлгочих хэрэгтэй хүүхдүүд бол. Одоо энэ байна л да Лего тоглоом гэдэг янз янзын юм тоглоомуд байдаг тийм ээ. Ингээд энэ Легогийн ингээд энэ янз янзын тоглоомуд байна. Энэ бол робот. Тэгэхээр энэ Лего робот бол дотор хоёр хэсэг байгаа. Энэ одоо ингээд тарих. Энийг компьютертэй холбоод програмчлал хийнэ. Бусд нь юу гэхээр зүгээр тоглоом. Тэгэхээр энийг юу гэхээр энэ тоглоомуудыг хаана нь яаж холбоод, яаж ажиллуулах уу, хөдлөх үү, бүх юуг бол хүүхд өөрийнхөө сэтгэж хийх хэрэгтэй. Тэгэхээр эндээс бол хүүхдийн дизайн сэтгэлгээ хөгжинэ. Яаж ямар гоё дизайнтай яаж робот бүтээх үү. Ингээд тоглонгоо үндсэндээ дизайныхаа сэтгэлгээ хөгжүүл. За дараа нь яг үү гэхээр эндээс одоо яг хөөхөр энэ робот ингээд одоо огсорчлаа манай хүүхдүүдийн нэг огсорцсон байгаа робот юм байна л да. Энэ бол энэ хүүхдүүд ийм робот огсорцсон байна. Ингээд дугуйтай ингээд дугуй янз янзын аль дугуй яаж ашиглах вэ? Энэ одоо ардаа нэг дугуйтай болтол хоёр дугуйтай ингээд одоо бас ийм юутайгаар хийсэн байна тийм. А гэтэл юу хөөр энэ роботоо яаж хөдлөх үү гэдгийг дахиад бас сэтгэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ тархинд нь хүүхд команд өгч ажиллуулах компьютертэй холбоод энийг өнгө мэдрэгч хийгээд зөвхөн хар өнгийг дагаад яваад байдаг хийх үү? Эсвэл уршаагаа 5 см яваад зүүн тишээ 45 градус эргээд өмийг авч тавиад өргөөд хийх үү гэд бүгдийг програмчлалаар нь бас компьютер дээр хийнэ. Тэгэхээр энийг бол хийх одоо их хэцүү гэж харж магадгүй. Гэтэлгүйгээр биднээс ерөнхий боловсролын сургуульд үздэг хичээлийн төвшөнд мэдж байгаа зүйлүүрээ энийг хийхэд хангалттай байна. Тэгэхээр ерөөсөө үхэр танд робот байх хэрэгтэй, хүсэл зориг байх хэрэгтэй. Тэгэд өөрийнхөө ямар дизайнтай, ямар хэлбэртэйгээр бүтээхийг хүсч ин тэрүүгээрээ бүтээ. Юу гүйцэтгэх хөлмөр ин роботороо тэрийг гасдаг. За энэ бол одоо ингээд Lego робтын хэлбэр байна. За энэ дээр одоо Vix робтын төрөл юу байна? Хэлбэр. Ингээд энэ эд ангиуд нь одоо арай ийм тоглоомн ийм хунцэр байсан бол энэ дээр төмөрн эд ангиуд бол нэрч байгааз. Энд илүү одоо юу гэдгийг даацсан сайжраад ирнэ. Одоо хэлбэр хэмжээ бол арай өөр төвшин дугуй ихт хамаагүй томроод байж байгааз. Ерөнхийдөө бол юу гэхээр энүүгээр гүйцэтгэж байгаа үйлдэлүүд бол энгийн жижиг
ийм одоо төвшөнд байж байгаа бол энэгээр гүйцэтгэлүүд арай томроод ирнэ. Энэ бол юу гэхээр хүүхдүүдийнхээ нас төхөд дагаад энийг илүү дунд ангиудад хэрэглээд байгаа бол ийшээ бол ахлах төвшнлөө болоод ирнэ. А нөгөө талд яг энэ дотор дахиад бас энэ програмчлал байгаа. Роботыг хөтлөх, тархина. Энэ бол бас арай хүндрээд ирнэ. Бас ингээд за ингээд ийм одоо зүйлүүдийг ухсраад ингэж хооронд нүүдэл маневр хийх хөдөлгөөд ингээд ийм аргачлалуудыг сураад эхлэхээр энэ бол инженер хүний хийдэг одоо гол ажилт хэрэг болдог чадрууд байгаа хгүй. Тэгэхээр энийг багасаар хөгжүүлээд эхэлнэ. Энэ дуртай хөвгт байх юм бол бүр илүү угаасаа унган авьяасаар ингээд яваад байгаа зүйлүүд байна. А нөгөө талда Монгол хүнд нэг нийтлэг байдаг юм хэрэг монголчлон гэж нэг ярьдаг штэ. Инженер хөр нэг тийм бас техник сэтгэлгээ сайттай гэж шинж аахгүй. Монгол хүн бол ерэн угаасаа унган ямар ч юм нэг өөрийнхоороо харж агаад энийг ингээ учрын олоод ингээд хийхт бол бусад улсын төснэс илүү байх гэж боддог юм. Тэгэлээ. Тэгээ манай бас нь байгаль орчин нөхцөлийн сэтгэлгээний онцлог байж магадгүй. Тэгэхээр энийг яаж хөдлөх вэ яах вэ гэдэг ингээ аргачлалууд сураа өөрөө хөгжөө яваад. А Орбкон гэдэг ингээ ахлах төвчнийх болохоор энэ төмөрөөч ч өөрөө хийх ёстой, энийгаа ч өөрөө олж хийх ёстой, програмчлалын ч өөрөө хийх ёстой. Ингээд бүх зүйлийг өөрөө бий болгох ёстой. А одоо бол эхлээд үл юу гэхээр байгаа өвөгдөл дээр чи юм хэд сурах хэвээр. Энэ ингэж сурцсан хүний дараа өвөгдлөө чи өөрөө олж хийх хэвээр. Ингээд сурцсан хүн бол ирээдүйд надад одоо энэ хөгжлийн байнга өөрчлөгдөж байгаа үед ямар юм хэрэгтэй байна вэ? Нийгэмд юу хэрэгтэй вэ гэдгийг би өөрөө холж хараад өөрөө шийдэж чаддаг болох хэвээр байхгүй юу? Ийм чадвар одоо ирээдүйд маш их хэрэгтэй. Робот зохион бүтээн гэдэг хүүхэд залууст физик, математик, компьютер програм, дижитал загвар зэргийг нэгтгэсэн цогц хэмжээний мэдлэг олгож, баг ажиллах чадвар нийгэмд бусдыг хошуучлах арга замыг нээж өгдөг. Түүнчлэн оюутан сурагчид дан ганц сургуулиар хязгаарлагдахгүй, сайн дурын байгууллага корпорацууд цаашлаад засгийн газартай хамтран ажиллаж, олон улсын хэмжээнд авьяас чадвараа үнлүүлэн ажиллах боломжтой юм. Энд ерөнхийдөө одоо бид бас бодлогын дэмжлэг хэрэгтэй гэж бодож байгаа. Сургууль дотор бол бид болчихж байгаа. Ингээ хорхон хүүхдүүдийн тий одоо машины дангуудыг задлаад хөдөлгөөнийх нь бүх одоо аргачлалуудыг гаргаад яаж хөдлөх вэ яах вэ гэдгээр хэлбэр галбирыг өөрчлөөд ингээд явж байна. Рофт гэхээр рофт дотор одоо бас төрлүүдтэй л байна л да. Ихэвчлэн олон улс төр хэрэглээд байгаа нь дунд ахлах ангийнханд юу гэхээр лего юм хэлбэртэй тэрүүгээр хүүхд дөрөвтгийн хэлбэрийн хөтэй. Тэгээд ингээд тэр чипт нь чипиг нь өгөхөр компьютертэй холбоод програмчлал хийгээд рофта хөдөлгөн. Рофта хөдөлгөөд ямар ямар хөдөлгөөнөөр ямар юм үйлдэл даалгавар гүйцэтгэх үү гэдгийг ингээд цаашаа хэрэглээнд оруулаа явна. А энэний арай агсан төвчний хөлбөр нь одоо тэр X рофтын хөлбөр байна тийм ээ. Төмөрөн боди биеттэй болоод програмчлал нь хүндрээ явдаг чинь. Өшөө дэш оюутан руу ахихаар Орбкон болоод бүх төмөр эдэн програмчлууд өөрөө хийгээд явдаг чинь. Ингээд байна. Тэгэхээр өөрийнх нь одоо энэ төвшин төвчнийх нь энэ уралдаан тэмцээнүүдийг бидэх зохион байгуулалтыг бас дэмжиж өгч энэ чиглэлийн үйл ажиллагаануудыг бас олон явуулах хэрэгтэй. Тэгэх юм бол олон хүн оролцох тусмаа эндээс сурч аваад, мэдж аваад тэгэхэд өөрөө цаашаа хөгжүүлэх ажлууг орох боломжийн нэгсэндө гаргаж өгөх хэрэгтэй. Тэгэхэд бол энд бас ганцхан одоо хэн хийх вэ гэж асууж магадгүй л дээ. Энийг яах вэ гэхээр бич тач бид бүгдээрээ хийх хэрэгтэй. Одоо бизнесийн компаниуд хөртлөө хөр ирээдүйн сайн инженеруудыг багаас нь бэлтгэхэд энэ чиглэлд нь бас анхаарлаа хандуулах хэрэгтэй. Ганцхан дээд сургуулийн оюутнаас түүх замаар явна гэвэл энэ бас биш байгаа юм. А хоёрдугаар төрийн одоо боловсролын байгууллагууд бас энэ дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй. Хичээл дээр өгөх гээд байгаа урч чадвар чинь энэ дотор байна гэдгийг бол одоо анзаарах хэрэгтэй. Тэмцээс энэ хөгжүүлэх хэрэгтэй. Тэр миний ойлгож байгаагаар бол хүүхдүүдэд маш өргөн боломж өгөх ёстой. Манай Монгол хүүхдүүд бол бас оюуны маш өндөр чадамжтай, богино хугацаанд их зүйлийг суралцах ийм чадвартай байдаг. Зүгээр нэг анхаарахтай юм нь бол маш тийм системтэй, нарийн нэгт нэмбэй ажиллагааны тал дээр бол их одоо багаас нь төлөвшүүлэх ийм шаардлага байдаг юм болоо гэж би дотроо бодож байдгийн. Тэгээд ер нь бол одоо яг энэ чиглэлээр бол цаашдаа олон улсын жишиг хандлагыг харж байхад энэ техник сэтгэлгээний чиглэлээр багаса хөгжсөн өр онцгой одоо энэ чиглэлдээ авьяа сонирхолтой илүү одоо
амжилттай явж байгаа сурагчдын хувьд бол бас олон улсын чанартай одоо ийм оюуны наадам зохиож тий энэгээрээ одоо хоорондоо их сайхан танилцах нөхөрсөг ийм тэмцээн наадам зохиодог ийм жишгүүд бол бас харагддаг юм байна лээ. Тэгэхээр энэ дээр бол бас манай хүүхдүүдийн дунд энийг одоо олон нийтийнхаа дунд энийг үүсгээ таниулаад хөгжүүлэх юм бол тэднэр дотроо бас энэ ажлыг бол хэсэгчлэн зохион байгуулах байдлаар явандаа бол тийм ээ. Олон улсын төвшин төр дэлхийн нийтэд бас энэ төр хөл нийлүүлэн алхах нь бол зүйтэй хэрэг юм аа. Энэ бол олон талын ачаал бүтэлтэй. Нэгдүгээр тань мэдхүүн талаас ач дээр, хоёрдугаар дээр хүүхдүүд ер нь хөгжиж байгаа энэ нийгмийн хөгжлөө соцрохгүй алхаж яхинд бол үргэлж тэнд бол одоо холбоос үлбэ байнга хийж байх нь бол чухал гэж ингэж ойлгож байгаа. Ерөнхий сургуулийн сургуулийг одоо нэг сургууль удирдаад ажиллаж байгаа багш хүний хувьд бас математик хүний хувьд тийм ээ бас энэ техник технологийн чиглэлийг сонирхдаг хүний хувьд ерөнхий сургуулийн хүүхдүүдэд яг ерөнхий сургуулийн сургууль сурж байгаа хүүхдүүдэд зориулагдсан роботын юм гоё өргөн хүрээтэй хамарсан тэмцээн оролдоно одоохондоо хомс байна. Тэмцээн оролдоно гэдэг нь зөвөр ойлгох хэрэгтэй. Энийг өглөө зэрэг хүүхдийг хөгжүүлж байгаа тэр сургалт бүх юм цуг явж байгааг ярих хэрэгтэй. Тэгэхээр зэрэг яг сургууль болгон дор одоо клуб дугуйлан байдгүй бол байдаг. Энэ юу чиглэлээр вэ? Нөгөө технологийн чиглэлээр, нөгөө зургийн чиглэлээр тий. Нөгөө биеийн таймер спорт хөгжим хин чиглэлээр байдаг. Яг энэ электрон эсвэл юм хөдөлгөөнтэй роботын чиглэлээр ингэж явж байгаа. Тийм. Цонгон биш секс дугуйлан клубүүд Монголд бол том хавар байхгүй тий. Ялгаагүй. Тэгэхээр зэрэг энэ чиглэлээр бол би ямар ч хэлсэн ерөнхий сургуулийн хүүхдүүдийг тодорхой хэмжээнд нь хамарч чадхаар иймэрхүү үндэсний хэмжээний тийм ийм сургалтынхаа үйл ажиллагаатай уралдаан тэмцээн тавиа тийм удирдлагуудад тэр нэгэ сайхан өгөөч нь хүүхд эцэг эхчүүдэд тэрний үр дүн нь харагдсахаар ийм сайхан өргөн хүрээний төсөл арга хэмжээ хэрэгжүүлж эхлээд байгаад энийг бол цааш нь нэлээд өргөжүүлж явах гэж бодож байгаа. Энийг дагаад бол сайхан сайхан үр дүн гарах байхаа гэж их найдвартай байна. Хүүхдийн аль төрлийн үр чадварыг бүр багаас нь нээнгэлрүүлж, сонирхлыг нь татах хэлбрээр хөгжүүлэх нь хамгийн чухал гэж салбарын мэрэгжилтнүүд үзэж байна. Мэдээллийн технологи компьютерт цуурилсан нийгмийн хурдцтай хөгжлийг Монгол хүүхдийн сэтгэлгээний онцлогтой уялдуулж, сурагчдын техник сэтгэлгээ зохион бүтээх үр чадварыг нь дэлхийн жишгт хэрэглэж байгаа аргуудаар хөгжүүлж чадвал ирээдүйн чадварлаг инженерүүдийг бид хүүхэд байхаас нь бэлтгэж чадах юм. Эрдэмтдийн эндэр нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна.